Бүс ба зам гэрэлт аялал Монгол улс дахь төслийн 2025 оны үйл ажиллагаанд хамрагдахаар Монгол улсын нүдний болор цайх өвчтэй 121 хүн 6 дугаар сарын 20-ны өдөр Эрээн Боомтоор Хятад улсад иржээ. Бүс ба зам гэрэлт аялал Монгол улс дахь төсөл нь Өвөр Монголын өөртөө засах орны улаан загалмай нийгэмлэг ба Монгол улсын улаан загалмай нийгэмлэгээс хамтран зохион байгуулж буй хил дамнасан хүмүүнлэгийн хамтын ажиллагааны брэнд төсөл болох юм. Бид энэхүү бүс ба зам санаачилгын хүрээнд гэрэлт аяллын энэхүү хөтөлбөрийг 2017 оноос эхлэн хэрэгжүүлсэн. Тэгэхээр нийтдээ бид 600 гаруй ахмад настанд одоо ахмад насны харааг сайжруулж, гэрэл гэгээ бэлэглэх энэхүү сайхан хүмүүнлэгийн ажлыг зохион байгуулж байна. Тэгээ энэ дашрамд бас Бүгд Найрамдах Хятад улсын улаан загалмай нийгэмлэг болон Өвөр Монголын өөртөө засах орны улаан загалмай нийгэмлэг, Чаавич нүдний эмнэлэг, Монгол улсын 2 дугаар төв эмнэлгийн хамт олондоо чин сэтгэлээсээ бас талархал илэрхийлж байгаад байна. Манай хоёр улсын хооронд явагдаж байгаа энэхүү хүмүүнлэгийн үйл ажиллагаа бол ард иргэдийн дунд өргөн дэлгэрв түгээгдэж, энэхүү мэдээлэл ач холбогдлоо өгж байгаа. Энэ үйл ажиллагааны үр дүн цар хүрээ жил ирэх тутам нэмэгдэж байгаа. Энэ үйл ажиллагаа бол цаашдаа ч үргэлжиж явах нь бол тодорхой. Хоёр улсын хоорондын найрамдлын үйл ажиллагаанд ихээхэн тус дэмжлэг түлхэц болж байгаа ийм чухал ач холбогдолтой хүмүүнлэгийн ажил юм аа. 2019 оноос хойш тус төслийн хүрээнд Монгол улсын нүдний болор цайх өвчтэй нийт 525 хүнд амжилттай мэс засал хийж ахин хараа бэлэглэсэн байна. Энэ нь Хятад Монголын иргэд хоорондын солилцоог улам өргөжүүлэн хөгжүүлж, сайн хөршийн нөхөрсөг харилцааг ахиулан ард түмний сэтгэлийн ойлголцлыг нэмэгдүүлэхэд эерэг хувь нэмэр оруулсаар байна. Тус удаагийн үйл ажиллагаанд хамрагдсан 121 иргэн Эрээн хотын ардын эмнэлэгт мэс засал хийлгээд 6 дугаар сарын 24-ний өдөр улсдаа буцах юм байна. Харагдаж байгаа болохоор одоо сайхан л байна. Одоо ийм сайхан юманд хамрагдаад энэ хоёр улсын хамтын засгийн газрын гэрээ хэлцээний дагуу ийм гоё төсөлд хамрагдаад ийм сайхан хагалгаанд ороод тэгээ одоо нүд маань аюул сайхан харж байна. Тэгээ одоо энэ хагалгаа хийсэн эмч нартаа бол энэ төсөл зохион байгуулж байгаа хоёр улсын засгийн газрын юм том төслийнхэнд одоо маш их баярлж байна. Сайхан байна. Одоо эмч нартаа маш их баярлалаа. Сайхан байна. Нүд маань сайхан гоё тод хардаг болж байна.